Okay. Бүгдээрэнд нь hi, тэгээд yeah, I'm back again. Шах, би одоо 3 дахь эхэлж байна. Yeah, тэгээд одоо тэгээд хийдэг юм аа л тэгээд юу гэдгийг та нар мэдж байгаа, би ч мэдж байгаа, тэгээд зүгээр хуцлууд зарцгаая гэж бодож байна. Тийм. Тэгээд бичлэг хийгээгүй мэдэхгүй би хэр удаж байгаа юм. Үнэхээр тэрийг юм мэдэхгүй байна. Уг нь аймар comeback бичлэг гэж аймар хийлээ гэж бодсон боловч тэгээд үнэхээр санаа олдохгүй байна уу яг үнэндээ зүгээр тийм. Тэгээд yeah, энэ season бол маань grind-лж байгаа. Тэгээд өмнөх season маань зүгээр хонор орлоо хаячихсан байсан. Тэгээд энэ season маань чи grind-ж байгаа. Тэгээд ер нь бол муу, маань үнэхээр муу байгаа заа, үнэхээр. Өмнөх Lore Lore орж ирсэн тэр шиг бол аймар биш болсон. Тэгээд тиймэрхүү юм даа тэгээд. Тэгээд юу? Аа, юу байдаг штэ. Оо, нэр мартчихлаа. Апононы. Апононы гэж одоо YouTuber байдаг штэ. Тэгээд тэр YouTuber ML stream хийгээд байхаар нь за бичлэг цаг батжээ гэдэг. Тэгээд зүгээр ингээд зүгээр л тэгэл бичлэг өчигдөр зүгээр бичлэг хийгээд бодоод тэгэл зүгээр хийж ин заяа. Яг үнэндээ. No joke. Тэгээ яг тэгээд энэ бол тэ зүгээр л normal match. Их аймар бүр аймар тийм баатар тоглоно тий. Тийм бол байхгүй, зүгээр мань зүгээр л голдоо л явна. The clouds are ever shifting, Нэг үнэхээр but this heart remains steadfast. Тэгээд яг тэ тэгээд яа гэх гэдэг юу ч ярих гэдэг. Тэгээ та нараа юу байна гэх. За шээс. <clears throat> Аа, Obsidian матсан бид ингэ нүү. What? За ван ван гаргая дөө. I'm bound by nothing, be it family. They call me a hero because I saved my nation from falling apart. A sweet adventure starts here. The Flying Swallow is here to clean up Marshall City. А тэгээ яг нэг аймар гоё flex дах юм байл тийм ээ. Манай л скид болсон гшээ. Finally гшээ. А what the fuck? Би яадаг вэ? Oh my god. Тэгээд аа өөр юу ч өөр ч юу ярих вэ тэгээд яа амьдрал явж илээ. Тэгээд за одоо юу гэмдэ нэг бичлэгээ тогтмол хиймийн гэж юм ярихгүй одоо тэгээд I am not the only one bound by these би хоёр одоо тэгэж хэлээд заяа. Permission to come aboard, Captain. Da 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 da. Аа. Da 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 da. Би хоёр удаа тэгж хэлээд ер нь бол үзэгч ер нь үзэгчдээ scam-дсан. Тийм болохоор би дахиж хэлэхгүй зүгээр те. Тийм бичлэг орно морно гэж бол мань хэлэхгүй, тэгэхээр зүгээр те. Та зүгээр хүлээдэг хүлээгээд хүлээхгүй тэгээд яваад I don't care зүгээр. Yeah. Гоё үзэх нь гоё rank бичлэг үзэх нь үзээ тэгээд яваарай за. Yeah. Тэгээд би бол та нарыг хүчлэхгүй яг үнэ намайг үзэх гэж. Тэгээд subscribe бид нар дараарай л гэж би хүчлэхгүй заа яг үнэндээ. No joke. Үнэхээр хүчлэхгүй шүү guys нээрээ. No joke guys. Ай ба юу yes вэ? Тэгэхээр та зүгээр ингээл бичлэг ярьж байгаа л яг ингэдэг байхгүй. Би ингээ first pick юм болохоор хийх дургүй байт юм аа байна гэж. За тэгээд одоо тэгээ энэ бичлэгэн дээр edit орохгүй ч магадгүй яг үнэндээ. Яг шулуухан хэлэхэд заяа. Бичлэг орч магадгүй, орохгүй ч магадгүй, би яг сайн бол мэдэхгүй л байна яг үнэндээ. Тэгээд яг энэ дээр зүгээр л ганц rank гэж явна уу яг олон олон явахгүй тэгээд за яг ойрын төлөвдөө юм ярихад л байна шүү дээ. Би үнэхээр одоо юу гэх edit хийхэд яг нь дургүй гэхийн чайшин гэх юм. За дургүй, за дургүй биш ээ. Яг аймар залхууны ажил болсон байхгүй надад бүр ингээ edit хийгээл те. Яг би нэг олон жил хийгээгүй л те. Үнэхээр те та нар хуцаатай муцаатай хийж болно хийж болно. Гэхдээ үнэхээр залхуу болчихсон. Би үнэхээр ингээд edit хийхээс дургүй өрсөн. Тийм болохоор stream хийх гэж оролдсон. Аа мэдэхгүй тэгээ stream ч магадгүй гэж мэдэхгүй тэгээд stream хийгээд ороод ирэх нь үзэх нь үзээрэй. Яа тэгээд. Evil and corruption will have no place to hide. It is the Veiled Sky's sworn За. oath to uphold justice and punish the wicked. За. Мелисса юм уу? Оо бан. За банд гэж ч те амархан дөө ер нь л. Yeah. Easy. Time to go А easy ч гэхэд зүгээр аймар азар л гарсан л та. Нөө авсангүй юу? Аа банд ч From тий. watching movies? За унагаачлаа. Good fight. I've already seen through your moves. За nice. За ихтэй тэр Мелисса жоохон даврал тосон гэж орж ирж байна өө. Тэгэл айлчаа Кренаг манайхан маань тий. Аа за. Fair. I'll let them have the first 10. Corn YSS тэ доор байхгүй. Тэгэхээр манад ирсэн байж магадгүй тийм болохоор. Гэхдээ явцсан байх дөө одоо. Аа тийм ээ яг явж байна. Master forbid me to leave the clan grounds without permission. But just this once. Энд дэж өвсөнд байгаа та. Би Баатар мэдэж байна. Тийм. Байгаль орж иж байгаа байхгүй. Нам хараад байгаа тийм нөгөө нэг мэдээс нь харсан. The syndicate won't have a leg to stand on when I'm done with them. Гэхдээ мэдэхгүй энэ тэгрээ жоохон тэнэг юм шиг шүү дээ. За зүгээр дээ. Martial arts has evolved too. Yeah, and that's not a really bad problem. Oh Jesus. Орж ирээд алах нэ. Айлоо айла айла. Let me show you my fan. Аймар цэрэг авч явдээ те Jesus bro. За Тэграал нь үлдэх үү? Тийм болохоор нэг аймар санаа зовхгүй юм шиг байна Yay! An upgrade for гэж бодлоо. Тэгээ би тэгээ гэс бэртээ гараад алчвал алчээ дөө. Мелисса нь гараад ирвэл шууд алъя. Эсвэл Тэграал аа тэгэхдээ хэцүү байна болио болио. If they won't listen to reason, we can always talk with our fists. Аа шиба буруу юм шүү. За тэр юу юусан шинэ харагдсан. Should I go easy on you next time? Аа nice. За манай багийн хүмүүс аягүй хүмүүс нөө. No joke. За цэрэгчтэй за гайгүй дээ. Нэг аймар гайгүй дээ. Го хэдлээ сайхан таарж авч. What I say goes around here. No problem. За би эдитэлж байхдаа яах юм бэ да? Энэ бичлэгнийхаа юуг суулгая да. Looking for a fight? Well, Аа шиба. I'm at my limit. Хачин дэмэжтэй хүүрүүд тий. За манай хүн үлдэх үү гэдгийг сонсцон л доо. Think I give up that easily? Yes, I Мелисса зогцсон би буруу харсан. За та би ч дээр яваа хэрэггүй. За баг доошогоо явчихсан юм уу дөө. Яг 5 минут боллоогүй л. Гэхдээ манай хүн цэрэг аваад байна л да. That's something. Been problem. Яа, гэхдээ тэр яа гэсэн маань тэр их ямар аймар дэмэж тийм бэ те ёо лээ. За би хөөхгүй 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 retreat bro. Master said every Мангу явцсан байна. За ёо. live by a code of chivalry. Яваагүй болоо гэж айлаа. За тийм нэлээд анхаарч явдаг штэ. Try to keep up. Your days of crime are over. Нэ. Мелиса бол үнэхээр амархан no joke. Тэгэхээр тоглоо сурцсан болохоор гэх юм уу тийм. Is this a Veiled Sky heirloom? За, Tower-ын унагахгүй би шууд mid рүү явлаа. Наа Cyclops гэсэн чи би зүгээр ард нар мэдээ наад байж тээ. What I say goes around here. No talking back. Ааши баба энийг ийм болгосон. За, газ чадвал бүшлээ. Oh my God. А юу сор яах вэ? Би сая өөрөө тэмцэж байгаа болчихлоо шүү дээ бараг. А нэг юм хэлээ. Би бичлэгийн доор шүү дээ. Нэглэн мэлхий гэсэн хүмүүстээ би нэглэхгүй яг үнэндээ заяа. Би үнэхээр за би үнэнээ хэлье заа. Би үнэхээр нэглэж мэглэж чадахгүй. Би үнэхээр муу. No joke. Би зүгээр gold lane-ээр л гайгүй. Би rank гарах гайгүй заяа. Би үнэхээр бусдаар аймар муу заяа. Яг гайгүй role гэвэл mid дээрээ сайн, тэгэл gold lane-ээрээ сайн, jungle-аараа сайн, тэгээ бусд XP roam бол мань бүр байхгүй тийм болохоор ер нь бүх таван role эзэмшсэний дараа ер нь хүмүүс нэглэдэг гэж би боддгийн гэхдээ бах уу гэж. Тэгэхээр юу ч нэглэхгүй шүү дээ. Яа. Нэг чи жоохон мэдэхгүй аймар ядаргаатай би аймар суг мууг гэж дуудах суг мууг гэж дуудах бол яа бас нэг зай болт юм уу гэж аймар ядаргаатай. Тийм болохоор маань ер нь нэглэдэггүй хүмүүстэй. За тэг нь өлттэй юм болоо доо. Didn't you learn kung fu from watching movies? Тэг нь өлт байна гэж байх юм байхгүй юу? А байж. Чи хоёртой тийм болохоор би нэг сан орж чадахгүй байна уу? Би энэ юу хийдэ зүгээр farm д л ээж байсан. За байж чи байгаад тий. Байхгүй юу? Байхгүй жээ. Үнэхээр л Мелисагаа дагаж явах дуртай л юм байна л да. За. Good fight. Тэгэхгүй саний Мелиса яах чаа мэдэхгүй. The reason I practice martial arts is to protect those who can't protect themselves. Яа. Аа. Damn. Аймар бадсан штэ. Яа. Бас нэрээ бүр аймар дэлхийн шилдэг базалцсан санах ширтэй guys. Аа. Master said every martial artist must live. За чи алахгүй байлгүй дээ. Алж чадахгүй байлгүй дээ. За Эсэр Фавиас нь манай хүн гайгүй хөгжсөн байна. Гайгүй юм шиг биш үү те. I've already seen through your moves. Би одоо тэгэхээр энийг олон ингээд хажууд нь дайрчлахгүй. За MM юу за бас хараат болох нь байна гэж тий. Би яац бэ гэж. I won't rest until I crush Oh, the damn. Syndicate. Jesus. Should I go easy on you next time? Inspire дарж марж яах гэж байгаа юм зүгээр үү? Yeah. Try to keep up. Е шиба э ямар ч зүгч. At my limit. Тийм болохоор яг ийм болохоор guys хэзээ ч битгий өнгөрөөрэй гэж аах. Мэн аймар өнгөрөөд байгаа. Аа шах. Titan тавтай байна манай уу? Okay. Is this a veiled sky Аа ши баса тэрэл тэр бадсан damage тэр баа яа бас аймар орч шүү. Think I give up that easily? Гэхдээ зөө нэг аймар хачин юм байна штэ. Зүгээр ингээд Тэралыг яагаад ч юм ультнийх нь damage ийг авсан за. Мань ойрс ойлгоогүй. Бүр яг яаж байгаа. Oh, what the fuck? Okay. За. If they won't listen to reason, we can always talk with our fists. Аа яа яа. За за. Master said every martial artist must live Аа by юу онцноо чинь үе. What the fuck? Yo, what the fuck тэр биш яаж онцов? Аа? Range нь орсон юм уу би? No way. No fucking way. What the fuck? Би үхээ шаачдээ болоо хэд та. Би үхэл байна In this та. age of technology, martial arts has evolved too. Ha! Yeah! Ha! Эй йоо, бүр ямар амар амьдрал юм бэ Jesus. За базуулчих үе дээ. Protect those who can't protect themselves. Аа ямар. Yes! An upgrade for my fans! The cynic won't have a leg to stand on. Аа шиба. Ой миний нэг хааш явчихваа what? Йоо за за жи жи guys. Жи жи. За тэграад дээр нь гац юм очих юм одоо. Хм. Your days of crime are over. Jesus дээр гатан гол oh my God. За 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 за. Oh. Yeah. Шах. Аа нэг иймэрхүү л байна дөө. Э. Тэгээд. Yeah, үзсэн хүмүүст баярлалаа. Яа дараагийн бичлэгээр одоо дараагийн бичлэгээр уулзъя. Тэгээд бичлэг таалагдсан бол яа тэгээд лайк дараарай, би subscribe дараарай гэж гуйхгүй яг үнэндээ. За bye. Bye guys. Аа тийм нэрээ нэг юм ярьчих. Доор ID-гаа бичээрэй заяа. Тэгээд яг адилхан митийг тэгээ гайгүй тоглодог байх юм бол би хамт орж болж байна тий. За баярлалаа. Тэгээд үзсэн та бүхэнд баярлалаа. Баяртай..